творческого клуба «Бургет». Участники чемпионатного движения профессионалы по компетенции росгвардеец в городе Кемерово. Оросын холбоот улсаа ерөнхийлөгчийн тогтоолоор 2025 он эсэг орны хамгаалагчийн жил гэж сонсогдонхой. Энэ хадаа гүрнэмнэ аюулгүй байдлыг хамгаалж байхын зонда гүнзгий баяр баясгаланга мэдүүлгë болно гэж. Бүхий гүрэн дотор мөн манай улс тийш бүхний жил элдв хэмжээ явуулгынууд эмхтгэгдэж байгаа. Тэгэхдээ жилийн эсэстэй заншилтын яхор дүнгууд цогцлогдож буряда улс төрийн багш нарын коллежд хонирхолтой хэмжээ явуулга өнгөрв. Аюутуд болон багш нар эсэг орны хамгаалагчдаа дурс хаалыг баатаршилга хүндлэн яхоллоо. Мөн утга төгөлдөр тоглолтоо бэлдэж харуулва. Манай аюутудны багш нар ямар нэг жилийн туршид ямар хэрэгүүд, ямар мөрөсөнүүд, ямар нэг спортивны мероприятиуд өнгөрөөж трен тухай тавшихноор манай хаалтын баяртай хөөржөг байна. Тэгээд л манайхада манай жилийн туршид элдв янзын мөрөсөндийн үргэн байна бие элдв янзын нэр надам болгон байна, концертнууд шиг болгон байна. Тэгээд л патриотический клуб «Бургет» гэшнэ их мөн нөлөөхөн байна жилийн туршид Москва хатар шуэш мөн Кемерово баатар росгвардеец гэд хавадахан байна. Стол учих товаров шүүхэн байна мөн жилдээ. Тэгээд л элдв янзын мөрөсөө юм өнгөржил байдаг л да их л шагналтнуудыг явжил байдаг манай их бүдний аюутудны мөн жилийн туршид ямар их ажил хэгдэв гэж трен тухайга өнөөдөр хөөрж өгч байна гэдэг. Тэгэхээр энэ Бургет гэж клубээ гол зорилго нь юм байна. Мөн хада гол зорилго хада урагш байхын Улаанбаатарт Россия гүрнэ яаж юунд яагаад л дурлах хэрэгтэй гэж мөн өөрөнгөө Бурятида яаж эцэгэх хэрэгтэй гэж трен тухай ажил явуулгал. Залушилуе эхэрндо дуртайгаар хүмүүжүүлэх. Элдв уян холбоо барисаа бэхижүүлэх. Эсэг орны хамгаалгын агуух дээнда ард зөне баатаршилга тухай түүхтэй дурсгаал сахиж байх шухал гэж коллежийн захирал тэмдэглээ. Хайшингд душныг душин таван онны дээнда манай багшнууд манай гэртхэн манай баба инженер хаваадалсаа гэж тэрийн хийхилж энэ мөнөө манай хүмүүдүүд ямар нэг специальная военная операция хэр явж байна гэж манай олон выпускникуудынд множиш байна зарминин бурхандаа яванхай байна тэдний сол ханаж дурсаж дружбы лагерь дружбы метралии памяти гэж 11 хөвүүдэнг хэрибиннуудын хуулган хайбд тэгээд их ажлнуудын өнгөргөө тэр ажлынгаа өнөөдөр дүүн өнгөрөх гэж байна их мне ханхада их содержательные мероприятия были, что содержательные мероприятия юнунг болгон юмнуудын тэндхэн тахгуудын өнөөдөр харуулах гэж тэгээд манай ихүүд все равно багшнууд гэж шавта ирээдүйн багшнууд тэгээд ирээдүйн багшнууд хада хайшин гэж өөхдөө синтэй өөш хайшин гэж вот энэ сакта өөхдөө хаваадалсаж өөхдөө тренет шумулж өөхдөө тархисоо хайшин гэж уруулнав гэж трени их мантай синтэй ихүүдний вот манай ихүүд саша гарахада хайшин гэж ондоо ихүүд өөхдөнгөө шахан ихүүдээ хайшин гэж воспитывать будут гэж. Весенним солнечным днем 9 мая 1945 года солдат великой страны вытер с лица пороховую гарь последнего, самого трудного боя. Именно в этот день во всех уголках нашей необъятной Родины радостной вестью прозвучало долгожданное слово «Победа!». Колледжиндергеде Бургетген патриотический клуб ажаладык. Мы ведем работу по патриотическому воспитанию студентов. У нас есть активные члены клуба из числа студентов, которые сами совершенствуют свои навыки, а также проводят конкурсы, такие как сегодня, среди остальных студентов колледжа. Мы ходим в походы, участвуем в различных конкурсах, олимпиадах, всячески стараемся всесторонне развиваться. В том числе мы совершали восхождение на самую верхнюю точку нашей республики, это
пик Мункусардык, Восточных Саян, как раз-таки ознаменовали к 80-летию победы в Великой Отечественной войне. И в этом году мы стали победителями, лауреатами конкурса 100 лучших товаров и услуг в сфере образовательных услуг. Соответственно, это да, большая такая заслуга наша. Мы постоянно, это уже постоянные конкурсы, да, которые мы проводим в том числе и к Дню защитника Отечества, к 9 мая. Очень тесно работаем с ветеранами СВО Афганистана. Приглашаем их, чтобы они поделились своим мнением, своим видением ситуации. Наступает минута молчания, тишина, а за ней бегут. Я считаю, что в каждом колледже должен быть свой патриотический клуб, потому что это, во-первых, патриотическое воспитание. Мы знаем, нас учат истории нашего времени, истории наших предков. Мы ездим на сборы, спортивные сборы, патриотические сборы, участвуем в мероприятиях, волонтерим. В колледже проводим мероприятия патриотические, чтобы наши студенты тоже не забывали о наших предках и родственниках, которые защищали нашу родину. А как ты думаешь, в будущем тебе пригодится вот это знание, все вот это? Я думаю, да, конечно, пригодится. Во-первых, будет что рассказать детям, то, что будет память о наших падших родственниках, даже знания в патриотическом клубе, те же военная подготовка, автомат, также ориентирование, все это пригодится. Колледжда Монгол арнайшы ухибут хородак. Тиде патриотическа хымжая болгонутта муңла адли хабадылсыдак. Тирне шохлы ургые таң хайнар ойлығыны кеші. Би энэ сургуульд сурч байгаа маш их баяртай байна. Тэгээд сургуулийнхаа багш оюутнуудтай олон үйл ажиллагаануудыг хамтарч явуулдаг. Юуны төрөнд хэлхэн зүйтэй хаа гэж бодлоо. Бид нэр 1945 оны үед халах голын дан гэж болж ирсэн. Тэр үеийнхаа түүхэн баатар хүмүүстэй хүндэтгэл үзүүлсэн байгаа. Эхний үед нь бид нэр Улаануд хот дахь Рокоссовскигийн музейд хөшөөнд хүндэтгэл үзүүлсэн. Хоёрт болохоор бид нэр Монгол улсын эсвэл Улаанбаатар хотод жиж Жуковын музей өөр там тэнцээ зайсан толгойдоос тус хүндэтгэл үзүүлсэн байгаа. Колледжин зохиохы бүлгүүдэ бүхий халбарынуудаа аюутадаа тоглолтаа тус хэмжээ явуулган яхател гоёолд болоо гэж ансалмор. Ерөнхийдөө хэмжээ явуулга ихэр оноо хамгаалагчдаараа бахархлаа. Омгорхолы ашында өнгөржа элинсэг холин сугудайнга агуу их баатшага тухай дурсхал залу уйтне зүрхсэчхэлдэ хэтэдэ мөнхө гэж ушоо дахин гэршилээ.